Өдрийн мэнд хүргэе. За, хэд хэдэн чиглэлээр энэ үндсэн чиглэл 26-аас 30 оны үндсэн чиглэлийн төлөвлөгөө тогтоолын төслийг үзлээ. Тэгээд асуух асуултууд бас нэлээд байна. За, хамгийн эхлээд болохоор за төрийн өмчит компаниуд их олон байгаа. Бид нар хувьчилнаа гэж бол ярьж байгаа. Тэгэхээр мэдээж зарим зүйл дээр бол төрийн өмчийн оролцоо заавал байх ёстой байдаг байх. Энхцэцэг гишүүн бас эрчим хүчний дамжуулах сүлжээ одоо тэр хэсгүүд нь бол төрийн өмчит байх ёстой гэж бас нэлээд ярих юм. Тэгэхээр яг нэг тийм тоотой хувьтай хэлээд өгөөч. Хичнээн төрийн өмчийн эзэмшлийн компани байгаа юм. Хэдийг нь 30 он гэхэд хувьчлах юм? Яг одоо бол 7 дугаар бүлэгтээ энэ төлөвлөгөөнд төрийн өмчит компаниудтай холбоотой хэсгүүд засгийн газар хэрэглэх газар дээр бол орсон байна. Бямцогцоод байгаа юм чинь өөрөө хариулаад өгөөрэй. Байгаа зүйлүүд нь болохоор 7-3-ын 5 дээр төрийн өмчит компанийн засаглалыг сайжруулна, олон улсын компани жишигт хүргэнэ, бууруулна гэдэг агуулга бас байдгүй. Төрийн болон орон нутгийн өмчийн үр ашгийг нэмэгдүүлнэ, хариуцлагыг нэмэгдүүлнэ гэсэн байна. Хариуцлагыг нэмэгдүүлэхээр эсвэл бас хувьчлана гэсэн агуулга нь орчих уу? Төрийн болон орон нутгийн өмчийн харилцааны бүртгэл мэдээллийн ил тод байдлыг бүрэн хангана гэсэн байна. Тэгэхээр 30 он гэхэд төрийн өмчтэй холбоотой ийм заалтууд суужээ. Тэгэхээр энэтэй холбоотой төрийн өмчийн компаниудыг хэдэн хувийг нь хэзээ яаж хувьчлах вэ гэдэг тэр хариулт авъя. За, хоёрдугаарх нь болохоор энэ уул уурхайн салбарын тогтвортой байдлыг хангахын тулд хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах замаар салбарыг хөгжүүлнэ гэсэн байна. Хөрөнгө оруулагчдын эрх ашигыг яг яаж хамгаалах вэ? Яг юу юу төлөвлөж байна? За, энэ уул уурхайтай холбоотой хоёр дахь том одоо зорилт нь ашиглагдаж байгаа ордуудын хүчин чадлыг нэмэгдүүлээд нөөцөнд тогтоогдсон ордуудыг эргэлтэнд оруулна гэсэн байна. За, энэ уул уурхайтай холбоотой энэ хөрөнгө оруулагчдын эрх ашигыг хамгаалах талаар хоёр дахь асуултанд хариулт авъя. За, Учрал сайдын микрофон. За, энэ удаагийн энэ 5 жилийн үндсэн чиглэлийн гол зорилго бол энэ үр дүнг тодорхойлсон. Тэгээ яг индикаторуудаа тавиад явж байгаа. Тэгэхээр ирэх жилээс бол бид нар мониторинг хийхдээ индекс 90 хувь өссөн үгүй юу гэдэг дээр л одоо үнэлэлт өгөлт өгнө. Нэг ёсондоо бол бид нар чанарын арга гэхээсээ одоо тоон аргаар илүү их хэмжиж байна. Тийм учраас энэ SDG-ийн зорилтуудыг уялдуулсан. За мөн салбар болгон дээр яг өнөөгийн нөхцөл байдлыг тодорхойлоод индекс урагшилж байна гэдгийг хэмжиж байгаа. Тийм учраас төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийг бол цаашдаа хувьчлах, нэгтгэж нийлүүлэх, өөрчлөн зохион байгуулах ажлууд бол засгийн газрын хэрэг эрхлэх газар дээр бол хийгдээд явна. За, үндсэн чиглэлийн төслийн 3 дугаар хавсралтын 7-гийн 3-ын 5 дээр компани засаглалын үнэлгээний дунджийг тооцдог болох ийм зорилтыг дэвшүүлээд ирэх 5 жил тооцсон түвшнээс 3%-аар нэмэгдүүлнэ гэж байгаа. Тэр 3% дээр нь ямар ямар нэг хувиар нэмэгдүүлэх вэ гэдэг дээр нь жил болгон дээр түвшинг нь тавиад явцсан. А ингээд төсвийн ерөнхийлөн захирагч ямар үр дүнд хүрэх вэ гээд жишээ нь засгийн газрын хэрэг эрхлэх газар дээр яг энэ индикаторуудыг нь тавиад хэмжээд явж байгаа гэсэн үг. Тэгэхээр салбарын үр дүн, үндэсний үр дүн, төсвийн ерөнхийлөн захирагчийн үр дүн хоорондоо нийцэж байгаагаараа бол яг хөгжлийн бодлого энэ 5 жилийн чиглэлийг боловсруулж байгаа зүгээр салбарын бас сайдын хувиар бас хэлье. А үүн дээр бол нэмэлт мэдээллийг мэдээж Бямбацогт сайд бас өгөх байх. За, бид нар бол ингээд хэмжээд явна. За, хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлээр бол 1993 онд энэ гадаадын хөрөнгө оруулалтын хуулиар зохицуулж байсан харилцааг 13 оноос хөрөнгө оруулалтын хуулиар зохицуулдаг болсон. За, ингээд бид хөрөнгө оруулагчийн хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах, гомдол маргаан шийдвэрлэх тогтолцоог бүрдүүлэх чиглэлээр эдийн засгийн эрх чөлөөний хуулийг анхдагч хуулийн төслийг дагуулад хөрөнгө оруулалтын хуулийг одоо өргөн мэдүүлэх гэж байна. Ингээд засгийн газраар 3 дахь танилцуулна маргааш. Ингээд хөрөнгө оруулалтын орчныг сайжруулах чиглэлээр үндсэн чиглэлийн 3 дугаар хавсралт дээр гадаадын хөрөнгө оруулагчдын гомдлыг шийдвэрлэсэн байдал 2024 онд бол 25% байсан байл. Энийг 2030 онд 100% хүргэнэ гэдэг зорилт дэвшүүлж байгаа. Ирэх жил хэдэн байраар ахих вэ гэд. Тэгэхээр хөрөнгө оруулалтын асуудлыг эрхэлж байгаа төрийн захиргааны төв байгууллага төсвийн ерөнхийлөн захирагч хэрвээ энэ хувийг ирэх жил одоо энэ хувиар нэмэгдүүлэхгүй бол хариуцлага ярьдаг тогтолцоо руу шилжинэ. Тэгэхээр 30 онд үүнийг 100% хүргэнэ. Үүнийг хийхийн тулд эдийн засгийн хөгжлийн яам хөрөнгө оруулалтын хуулиа боловсруулж батлуулах ёстой. Тэгэхээр бид энэ чиг үүргээ биелүүлэх хүрээндээ хөрөнгө оруулалтын хуулийг одоо маргааш засгийн газар дээр танилцуулах гэж байна. Энэ хөрөнгө оруулалтын хуулиар бол нэгт бол бид нар гомдол маргааныг шийдвэрлэх тогтолцоог шуурхай оновчтой болгох чиглэлээр гомдол маргааныг шийдвэрлэх урьдчилсан одоо шийдвэрлэх тэр механизмыг энэ хуулиар бол хийж өгч байгаа. Тийм учраас хөрөнгө оруулагчийн эрх ашигыг хамгаалах асуудал бол нэгдүгüрт байна. Дээрэс нь хөрөнгө оруулалтын бодлого өөрөө эдийн засгийн хөгжлийн яам дээр байдаг. Агентлаг нь одоо хөрөнгө оруулалтын асуудал эрхэлсэн шадар сайд дээр байдаг. Гэхдээ энэ хөрөнгө оруулалтын агентлаг, монополийн эсрэг газар, за ингээд энэ холбогдох байгууллагууд ямар чиг үүрэг хүлээх вэ гэдгийг хуулиар бол бас тодорхой болгож өгч байгаа. Тэгэхээр эх жил та бүхэн үнэхээр одоо хөрөнгө оруулалтын энэ гомдол маргаан шийдвэрлэсэн байдал 24 онд 25% байтал яагаад 4%-аар өссөн бэ? Өсөхгүй байгаа вэ? Үүн дээр үнэлт дүгнэлт хийгээд хэрвээ хариуцлагагүй ажиллаж байвал төсвийн ерөнхийлөн захирагч нартаа тэр хувьд хүрэхгүй л бол хариуцлага яриад явдаг. Энэ механизм руу одоо бид нар шилжиж байгаа учраас энэ жилийн 5 жилийн чиглэл бол тоогоор хэмжиж болох байдлаар хийсэн гэдгийг хэлье. За, Бямбацогт сайдын микрофоныг өгье. За, Уян гишүүн асуултад хариулъя. За, өнөөдрийн байдлаар Монгол улсад нийтдээ төрийн өмчийн 104 одоо аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байна. 60 орчим мянган ажилтан ажиллаж байгаа. За, орон нутгийн өмч нийтдээ 350 одоо компани үйл ажиллагаа явуулж байгаа. Энд бас 20-од мянган ажилтан ажиллаж байгаа. За, төрийн өмч компаниудын хөрөнгийн хэмжээ бол нэг 58 орчим их 80 төгрөгийн одоо хөрөнгөтэй. 2024 оны одоо жилийн эцсийн байдлаар 25 их 80, 26 их 80 орчим төгрөгийн одоо бас орлого олсон. За, 5 их 80 800 тэрбум төгрөгийн одоо цэвэр ашигтай ажилласан байна. Энийг 23 онтой харьцуулаад үзэх юм бол 10%-аар одоо орлого нэмэгдсэн, цэвэр ашигын хэмжээ бол 15%-аар нэмэгдсэн. Ерөнхийдөө бол иймэрхүү дүн гарч байгаа. За, мэдээж одоо бас үйл ажиллагааг сайжруулах, бүтэц зохион байгуулалтын өөрчлөлт хийх тодорхой ажлууд хийгдэж байгаа. Энэ дээр бол улсын их хурл өргөн барьсан орон нутгийн За, Бямбацогт сайд гүйцээгээ хариулъя. За, тэг. Улсын их хурл бид нийтийн өмчийн тухай хууль өргөн барьсан байгаа. За, мөн төрийн болон орон нутгийн өмчит компанийн тухай хууль өргөн барьсан байгаа. Энэ хуулиудыг улсын их хурлд яаралтай хэлэлцээд батлаад өгчих юм бол үүнтэй холбоотойгоор томоохон одоо бас өөрчлөлтүүд хийгдэнэ. Үүнтэй холбоотой. За, мөн одоо бас өмч хувьчлалын хүрээнд 26-аас бид 26-аас 28 онд Монгол улсын одоо өмч хувьчлах одоо үндсэн чиглэлийг улсын их хурлд энэ намрын чуулганаар бас өргөн барина. Ингээ үндсэндээ ирэх одоо 2 3 жилийн хугацаанд одоо ямархуу төрийн өмч компаниудыг хэрхэн яаж хувьчлах уу гэдэг бодлогоо засгийн газраас боловсруулж оруулна. Улсын их хурл тэр одоо бодлогыг баталж өгөөд үүн дээр тулгуурлаж цаашдаа одоо төрийн өмчт ямар компаниуд хэрхэн яаж хувьчлах уу гэдэг асуудлууд яригдана. Ер нь бол төрийн өмчит компани бүтээмжийг нэмэгдүүлэх, үйл ажиллагааг сайжруулах, зардлыг бууруулах, ил тод нээлттэй болгох энэ чиглэлээр тодорхой ажлууд хийгдээд явж байгаа. Мөн бас цомхон болгох энэ ажлууд хийгдээд явж байгаа гэдгийг танд хэлье. Уян гишүүний асуултан дээр нэмээд асуучих. Энэ тараагдсан материал одоо бид нарт байгаа үндсэн чиглэл дээр энэ төлөвлөгөөн дээр бол хувьчлалын тухай үг хэсэг байхгүй л байлээ. Би дутуу харсан уу? Төрийн өмчит компаниудын үйл ажиллагааг сайжруулна гэж байгаа. Тэгэхээр Бямбацогт сайд бол одоо ирэх онд бид нар хувьчлалын асуудлуудыг өргөн барина гэж. Тэгэхээр төлөвлөгөөндөө бид нар чиглэл дээрээ тусгаад явахгүй мөө? Явахгүйгээр тэгээд явах боломжтой юу гэдгийг асууя. За, Учрал сайд хариулъя. Тэгээ 5 жилийн чиглэл бол хөгжлийн бодлого төлөвлөгөөний удирдлагын хуулийн дагуу тэг одоо удирдамж гэсэн үг. Ер нь бол хаашаа явж байна вэ л гэдгээ тодорхойлдог. Тэрнээс биш төсөл арга хэмжээнүүдийг нарийвчилж болвол мэдээж шууд болвол заадаггүй. Гэхдээ үндсэн чиглэлийн төсөл дээр нөгөө компани засаглалыг сайжруулах гэдэг агуулга яваад төрийн өмчит компани засаглалыг сайжруулах гэдэг байдлаар тусаад тэр дунджийг 5 жил тооцсон түвшнээс 3%-аар нэмэгдүүлнэ гэдэг ийм ерөнхий чиглэл ордог. А ингээд 5 жилийн бодлогын чиглэл бол нөгөө сонгуулийн циклийн үед биш. Энэ чинь 2030 он хүртэл хэрэгжих учраас нөгөө 28 оны одоо парламентын сонгуулийн дараа. Шинээр байгуулагдах засгийн газар 4 жилийн хөтөлбөрөө боловсруулаад түүнд нийцсэн жилийн төлөвлөгөөнд төсөл арга хэмжээнүүдийг бичээ явдаг учраас энэ бол нөгөө удирдамж гэдэг хэлбэрээр буюу нарийвчилсан зохицуултыг бас тусгадаггүй гэдгийг хэлье. Тийм, тэгээ нөгөө удирдамж дээр энэ хувьчлалынхаа асуудлыг яг энэ засаглалыг сайжруулна гэж байгаа шиг зөв оруулах боломжтой юу гэж асуугаад байгаа. Боломжтой бол оруулаад батлаад явбал, тэгвэл одоо бидний одоо энэ засгийн газрын гол одоо өмнөө тавьж байгаа гарчиг бол авилга хулгайтай тэмцэнэ гэдэг байгаа. Авилга хулгай бол төрийн өмч дээр л байгаа. Тэгээ төрийн өмчийг хэрхэн одоо багасгах уу? Бодлогын хувьд илүү үр ашигтай болох уу гэдгийг засаглалыг сайжруулах биш хувьчлалын тухай Оюун гişүн асуугаад байна л да. За Учрал гишүүн. Тэгээ ер нь засаглал сайжруулна гэдгийн нэг хэлбэр нь бол хувьчлах. Нээлттэй болох, нэгтгэх, өөрчлөх, зохион байгуулах, дуудлага худалдаагаар одоо худалдах ч гэдэг юм уу. Энэ бол нөгөө засаглал сайжруулахын нэг хэлбэр. Тэгэхээр засаглал сайжруулах түвшинг ахиулна гэвэл хүссэн хүсээгүй хувьчлах, нэгтгэх үү, өөрчлөх үү, зохион байгуулах уу, нээлттэй болох уу гэдэг яригдана. А тэгээ энэ чиглэл дотор засаглал сайжруулах түвшинг ахиулахын тулд зарим төрийн өмчит компанийг хувьчлах асуудлаа яриад эхэлнэ гэдэг нь улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөн дээр тусгай явдаг. Дээрээс нь одоо яг парламент баталсан байгаа 4 жилийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр нөгөө ТӨК-үүдийг нээлттэй болох, өөрчлөн зохион байгуулах, хувьчлах асуудал бол тухайлан тусдсан. Улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусдсан. Сая Нямцах сайдын хэлж байгаагаар нөгөө хууль батлагдсны дараа засгийн газраас төрийн өмчит компани дээр баримтлах үндсэн чиглэл орж ирэхэд түүнийг дагалдуулаад тогтоолоор аль аль компанийг хувьчлах уу, нээлттэй болох уу гэдэг нь орж ирнэ. За Бямбацогт сайд нэмэн хариулъя. Тэгээ сая Учрал сайд ерөнхийд нь хариулчлаа. Бид нар чинь бодлогын бичиг баримтууд, төрийн бодлогын бичиг баримтууд урт хугацааных, дунд хугацааных, богино хугацааных гээд тус тусдаа алсын хараа 2050 бол урт хугацааны бодлогын бичиг баримт 30 жилийнх. А бид бас Монгол улсын хөгжлийн үндсэн чиглэлүүд батлах, хөгжлийн зорилт хөтөлбөрүүдийг 8 хөтөлбөр батлах ёстой. Энэ 10 жилийн хугацаатай. Энээс бид нэгийг нь баталсан, долоог нь батлаагүй байж байгаа. За ингээд 5 жилийн үндсэн чиглэл бол дунд хугацааных. 4 жилийн мөрийн засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр богино хугацааных. Жилийн төлөвлөгөө бол богино хугацааных. Ингээд энэ болгон дээр харилцан уялдаатай хоорондоо нарийвчлаад задраад явж байгаа. Сая би хэлсэн төрийн болон орон нутгийн өмч компанийн тухай хууль, нийтийн өмчийн тухай хууль, өмч хувьчлалын асуудлууд маань үндсэндээ энэ богино хугацааны бодлогын бичиг баримтууд хууль эрх зүйн зохицуултууд учраас энэ тусгагдаагүй байж байгаа. 7-ын 3-ын 5-ын 1 дээр бас төрийн өмчийн одоо эрхийг хэрэгжүүлэх, төрийн болон орон нутгийн өмчийн одоо үр ашиг нэмэгдүүлэх гээд сая ярьсан компанийн засаглалыг сайжруулах дээр нэмээд одоо ийм. За Лхагвацэрэнгийн Соронзонболд гишүүн.